Хотын бүсгүй хөдөө нутагт нэвтрүүлгийн багийнхан Баянхонгор аймгийн Заг сумын зүг хөлгийн жолоо заллаа. Энэ удаа биднийг ямар адал явдал, романтик болцоо хүлээж байгаа бол? Хангай говь хослон цэнхэр дэх хонгор нутгийг зорж байгаа хонгор бүсгүй Нандаа. Сайн байцгаана уу? Намайг Нандинцэцэг гэдэг, хотын бүсгүй хөдөө нутаг нэвтрүүлэгт оролцож байна. Тэгээ одоо ингээ бид хэд өглөө 8 цагийн үед хотоос гарсан. Одоо 8 цаг болж байна. Тэгээд одоо Баянхонгор руу дөхсөөр л байна. Тэгээд ер нь бол дөхөх тусам илүү ингээ сандраад бас ингээ догдолж байна. Өглөө эртлэн замдаа гарсан бид явсаар л харанхуйч болж цасан шуургатай байсан тул бид Баянхонгор аймгийн төв тоноглоод үүрийн таван жингээр болзсон газар руугаа хөдөллөө. Ганхүрэл маань болзсон газраа хөдөлгөөн морьтой биднийг угтлаа. Агтны толгой алдаж үзээгүй найман алтын хулсан уургаараа энэ удаад хотын бүсгүйг маань уургалаад үлдэх нь үү дээ. За, сайн уу? Сайн уу? Сайн явж ирсэн. За, намайг 10 сарын гүйцэтгэсэн Аргалын гал дээж утсан. Армийн албаа ажилласан аль татах хүүхдэн. Аа за, Нандинцэцэг гэдэг. За, хөдлөхөө. За. Залуу малчин адуун дэрэмхий Ганхүрэл маань эр цэргийн албаа нэр төртэй халсан хүндэт гарвал. Ёстой л сайн эрийн шинж бүрдсэн хангар сайхан эр байна даа, Нандаа минь. Одоо бабалаа сүрхийн нэгтэй нохой тэр биш тэр буцаад байна. Аа. Энийх нь нэр нь нөгөө түрүүний явж исэн юм уу? Аха. Энэ нөгөө түрүүний явж исэн нохой байхгүй. Одоо тэгээ энэ чиш бас юу бол юм оо. Одоо чи өөр гүйлэгдэн дээ. Хөөрхөн гүйлэг. Чамайг хараад байна. Ямар сонин хөөрхөн эгч вэ гэж. Аа. За, одоо манайхантай танилцсан. Аа за. Одоо энэ болохоор ингээд Сайн байцгаана уу? Сайхан аварч гин үү? Сайн. За, энэ манай болохоор ээжийн дүү байна, эхнэр нь байна гэж. За. Манай аав байна, манай эмээ байна. Ингээд энэ ингээд үржигдээд бага хацнаар байна. Зөндөө олон хүүхэд юм биш. За, орцгоох уу? Орцгоо. За, наашаа ирж байхад ер нь бол аймар догдолтой байсан. Тэгэл хурдан залуутайгаа уулзчих юмсан даа гэсэн бодлоор ердөөсөө нойрч хүрэхгүй байсан. Тэгээ ингээд дотроо ингээл төсөөлөөл ямар залуу байгаа бол би таалагдах болов уу, яах бол гэж аймар их бодсон. Тэгсэн чинь ингээ бүр төсөөлснөөс илүү бүр ингээ аймар гоё залуу байсан. Яг л одоо миний сонирхлын залуу байсан. Хөөх, ямар цагаан юм бэ гэж бодсон. Нөгөө дан хөдөөрийн хүмүүс ингээ бор өгдөг, бор хүмүүс ингээл хараад явж байсан чинь аймар цав цагаан охин буугаад ирсэн. Тэгээд би одоо яана би өөрөө хар явчихсан гээл ингээл би өөрөө бас ичих болсон, ичих. Тийм нэг ичих мэдрэмж болсон. Сайн явж ирөө. Сайн явж ирлээ. За, ажил өндөр үү? Өндрөө. Та сайхан аварч чинь үү? Сайхан аварч байна. За, сайхан аварч идэв үү? Сайн явж ирсэн үү? Сайхан. Би сайхан явж Аа, сайн явж ирөө. Сайн. Сайн аварч гин үү? Та сайхан аварч чинь үү? За, элгээрээ их амгалан төрлөөрөө төвшин амгалан амар маань сайхан аварч гин үү? Сайхан аварч чинь аа. Зөв. Чи сайхан аварч чинь үү? Сайхан. Зөв. Нэ идэ будаа ид сайхан. Гэртээ байгаа юм шиг байгаа юм дөө. За. Зөв. А манай аав болохоор Афган самбуугийн Ганболд гэдэг гурван үеийн адуучин, сумын аварга малчин. За, манай ээж болохоор Баасанбатын Амарбаяр гэдэг аварга сайлчин, сумын аварга сайлчин, сумын аварга малчин манай ээж хоёр хоёулаа. Би өөрөө гэрийн аварга. Аа тас. Би болохоор Ганболд угтаагаан хүрэл би чамд түрүү танилцуулсан шүү дээ. Нөгөө 10 сарын гүйцэд төрсэн Аргалын гал дээж үйдсэн. Армийн албаа ажилласан айл хотхон угтаагаан хүрлээ гэж. За, тэгээд бод амсаа сайхан цаа. А хүлээсэн хүлээлт гэх юм бол айгүй тийм нөгөө цэргийн сүүлийн нэг 3 шөнө нэг айгүй хүлээж ирсэн, яг тэр хүн шиг л байсан. Тэгээд хамгийн анх та хараад харсан зүйл гэвэл нүднээс нүд нэг ингээд нэг барьж аваад бацчмаар юм шиг тэр нэг. Нүд нь айгүй гоё өөдөөс ингээд тормолзоол яг нөгөө ботгоны нүд шиг гэдэг шиг. Хол зам цасан шуургыг сөрөн байж уулзсан хоёр маань өдөөгийн их амар амгаланд хос морьтой хонио хутлууллаа. Тэдэнд хоёулаа байх мөч бүхэн л болзоо байх. Нэгнээ таних, асууж ярилцах зүйлс ч ундарч байгаа байлгүй. Би анх удаа Баянхонгорт ирж байна. Айгүй гоё юм. Тийм үү? Аха. Манай нутаг гоё ш. Ер нь гоё ш. Тэр нь хөдөө ер нь хаасаг л гоё байдаг л. Тэгэхээр ер нь яг ингээд өөрийнхөө нутагт ирэхээр аюу нэг тийм гоё танил мэдрэмж авах. Тэгээ ер нь ингээ хөдөө ингээ байгаад хэвээр гоё юм. Тэгээ хүмүүс нэг тийм хөдөө Аймар гоё юм цэвэр агаартай. Аа, тийм, цэвэр Тэгэл агаар. аймар юм уудам аймар гоё харагдаж байна. Одоо нэг хөдөөний хүмүүс их л тийм бүдүүлэг соёлгүй хүмүүс их амьдардаг гэдэг боддог юм шиг байгаа юм байна. Бас үгүй шүү дээ. Аа, над чиг ийм юм гоё гоё хүмүүс байна байна. Тийм хөөрхөн залуу. Оо за яг юм бэ. Аа болоороо. Юу л энэ 2 хоног хөл авирсан нэгнээс зүү орох зайгүй болтлоо явна зөө. Тэ. Тэгээ би үлдээ мүлдийгээ уйлж мэл. Аа тэг зөв. Тэгээ бас сургууль соёл төгсөхгүй л. Тэгээ төгссөний дараа би чамайг морьтой очиод авъя заа. За. За эсвэл 2 сар заа юу. За тэгье тэг. Би одоо 5 сар төгслөө сургуулаа. Тийм үү? Аа. Яг вэ тэгээ. Чи миний тэгээ хонхны баяр дээр ирээрээ. Төгсөлтийн баяр дээр. Аа очно очно. Болно. Болно шүү дээ. Сэтгэл байвал явал очиж шүү дээ. Гүрэл очно. Морьтойгоо очих уу? <laughs> Хос морио Тэгээ хос морио дагаад очих уу? Төгсөлтийн баярын мэнд. Бас болно шүү дээ. Сэтгэл байвал болно. Болно. За тэгвэл тэгээ заавал ирээрээ. Ирэхгүй бол гомдно шүү дээ. Заавалч. Морьч. Арван 100 гаруй зөвлөгөө гэдэг чинь. Морьч. Хүнээр тасалсаасгүй дээ. Аялал одлоо одлоо тоос. Снооч. Ярих юм бол ингэж яриад морин хөтлөнө. Аа. За. Нойтон боос. Тийм биш. Одоо шийх юм. Одоо шийх шүү дээ. Хөглөч шүү дээ. Аа? Тийч. За. За. Ингээ ингээд болоо. Одоо хотондоо оруулж байгаа ээж тавиад өгч. Я хүүхэд шиг л майлж. Одоо хүүхдэр бол уйлж байгаа л гэсэн үг бай. Ээжээ гэдэг. Явгүй. Зогсно уу? Чүү гэдэг. Чүү. Аа зөв. Одоо л малчин болж байна. Одоо яаж өгөх? Одоо энэ араа мэм байгаа зэ чи мэм нэг ингээ бариад байцээ. Наа тэгэнгүүтээ яг ингээ шигээ доор нь хийгээд шиг чи өөрөө мөөм нь ингээ мөөмрөхөн зүтгэн заяа. Жоохон байх шиг юм тий. Хүүг болохоор тийм байгаа юм уу? Уур гэж хамгийн анхны. Үгүй одоо наадах чи өөрөө ирээд явна заяа. Ингээ ишг нь ингээ өгөхгүй штэ. Ингээ сүүлийн годогцдог байхгүй. Одоо тэгэнгүүт ирээ явангууд нь штэ. Аха ингээд. Оо идээд байгаа юм шүү. Аа гүү одоо мөөмийн чи олж өгнө гэсэн үг байхгүй. Аа гижиг гижиг гижиг. Идэж гин үү? Аа одоо өгч. Ээ. Болцсон уу? Болцсон чи над сайн. Чиний гижигдэлчээс гоё орж штэ. Одоо ингээ хөгчиж байгаа. Одоо ингээ эхнээс үгөө. Одоо ингээ л өөрөө хөгч чадна тий. Одоо өөрөө хөгч. Маргаашнаас бас өөрөө одоо ингээ өөр шин өнөөш нь хонолчвол өөрөө хөгч байгаа байхгүй. Эхнийхээ уургийг бас. Чи одоо уураг гээд уураг идэж үзсэн үү? Үзсэн. Аа тийм. Яг тэр уураг нь одоо хамгийн нөгөө нэг шинэ хичээлтэй. Ахаа тийм хамгийн анхны. Аймар өтгөн байдаг шүү дээ. Тийм. Ган хүрэл маань ч сэргэлэн санаачлагтай байж ажлаа ч амжуулаад өөрийгөө ч таниулаад авлаа. Энэ манай нутгийн бэрэн тал واخгүй нөгөө нэг ороомогтой хям гээд за дээр үедэн болохоор нөгөө нэг тарваганы мах зах ангийнхаа махыг ингээд битүү ороогоод хийдэг байсан. Одоо бол нөгөө нэг тарвага хориотой болцсон болохоор жоох бог малын махаар өвчин оримоо моримоогоор тий хийдэг тий. Баянхонгорын ийм нэг сайхан бэрийн тоол байна. За эдэр үзээгүй л юм байна. Эдэр үзээгүй аа. Энэ өстэй янз юм. За та яагаад витамин өгдөг. За аль нутгийн хөө миний хүү? Аа би өөрөө Увнаган хотынх. Тийм үү. Аав ээж хоёр болохоор аав болохоор Говь-Алтайгийнх. За. Ээж болохоор Налайх. За. Хэдүүлээ бүгдээрээ айл хот. Айл нь том. Оо тийм. Доороо гурван дүү. Оо за. Хоёр эрэгтэй нэг эмэгтэй. За. За. Оюутан. Тийм. Аль сургууль сурдгийн? Чихэн отод гэдэг Оо зөв. Одоо 5 сар төгснө. Манай хүү ч одоо аль ятах. Аав чи хаа. Гэхдээ би гэртээ нэг ч охин дагуулж ирсэн. Үнэн. Дагуулж ирсэн. Ерөөсөө хараагүй. Амт нээшин. Ёстой гоё. Өстө сайхан болж байгаа. Нэг бод дотор. Нутгийн мөрийд. Нутгийн яг Баянхонгорын мөрийд. Өмнө нь ердөөсөө ийм амтал үзэж байгаагүй. <laughs> Тийм нь. Хүүтэй бол охинтой, охинтой бол хүүтэй гэж. Айлд хосон ордоггүй Монгол ёсоор нандаа маань аав ээжийнхээ сэтгэлийн бэлгийг дээлийн өнгийн хамт эзэдд нь өглөө. Аа, 90 гэсэн зургаа миний охинд ингээ зориулж хийсэн маа. Ямар гоё юм бэ. За. Баярлалаа. Дотор нь жаахан зузаан болоо гайгүй ч болоо да. Өө яах вэ маргааш. Би охиныгоо ирэхэд дээл оюулъя гэж бод ээж хэлээд дээл оёж өгвөл бас гоё юм байна гэд. Тэгээ ээжээр оюулсан бас арзмаар мэдэхгүй байсан. За тэгээ ганцхан өндрөөр баримжаа аваад нэг цэнхэр дээлийн за нэг юм гоё гоё охин ирэх байхаа гэд ээжээр оюулсан. За ээж тэгээд хэмжээг нь мэдэхгүй болохоор жоохон эхлээд эхний 2 өдөр за ямархуу хэмжээ авах вэ энэнийх таарах болов тэрнийх таарах болов гэж ерөнхийдөө сумын нэг ийм нэг бүсгүйчүүлийн арзмаарыг аваад тэгээд тэгж байж ярих ч юм уу оёсон. Хатуу өвлийг үнэтэй давж, хавартай золгож, нар наашилж түлийн дуу цангилсан малчны хот. Малчдын ид ажлын үе. Манай хоёр шинэ төлөө шамлууллаа. Нандиад маань бүхий л зүйлс шинэ содон басгүй сонирхолтой байгаа бололтой. А тэнцээш. Ахаа. Тэгээ урьдчилсан нэлээ олон хонь ургалсан байх. Энэ болохоор өчигдрийн урга бай. Аа. Оо шууд тэмдэг тавьсан биш тий. Нөгөө чихэнд нь уяа уячихсан. Ахаа. Энийгээр нөгөө малаа ялгадаг эстэй тий өөр малаас. Өөр айлын хар урга шүү дээ. Хаа бараг. Оо сая манай тогооноос ахаа өржин шин. Аа тэгээ хурга болохоор юм. Аа нэр хурга болохоор нэр шууд. Ерөнхийдөө нэг тийм юу хэрэг болдог байхгүй. Арчилгааны шаардлагатай нойтон. Яг бүр саяхан төрсөн биш үү? Тий, яг. Орой төрөөгүй юм тий. Тий. Сүрхээ бас гоё. Хав хав. Хав. Тэр бас нөгөө энэ аймар даарч байгаа юм шиг. Оо тэр бас. Ээж дээр нь одоо үгүй. Ээж нь хаана юм? Ээж нь одоо тэнд байгаа шүү дээ. Саяны энд. Тэр энэ мэлээ шүү дээ. Оо хурга харин тийм хурга биш. Аль вэ? Тэр шүү дээ. Оо одоо ирж. Ахаа. Оо. Одоо долоож байгаа шүү дээ. Тэнд хурга яваад тэнд. За хоёлаа одоо ингээ малаа. Ахаа тийч гэж юм. Тий. Одоо яг нөгөө нэг хаврын улирал болоод малууд чинь ер нь бол ингээ нөгөө нэг дархлаа суларчсан гэсэн үг. Тий яг юм хэрэгтэй үед нь яг юм хэрэгтэй бэлгийг ингээ манай Мимогоос өгөж явуулсан байгаа. Ахаа ер нь манайх ер нь хэрэглэдэг. Ахаа. Тий. Ялаа энийг Тий над 7 цэцэг хүртэл хэрэглэдэг байхгүй юу? Одоо энэ чинь нөгөө нэг хужирдаа жоохон хол байдаг тий. Хужир ер нь айгүй хэрэг болдог ах тий. Тий, хужир чинь ер нь малыг за ерөнхийдөө тэр нөгөө нэг юу шүү дээ. Дархлаа гэсэн үг за. Дархлааг нь дэмжиж өгнө. За долоорой. Оо долооч. Одоо л яг эвийг олж ах шиг юм. Аа. Ахаа. Одоо надад ч бүр олоороо наадах ч долоот шүү дээ. За мэ долоо. Том малууд нээсэн бол бүр ингэ дайраа. Өө жинхэнэ алан болж байгаа шүү дээ хоёлаа тэр. Одоо за. За мэ хоолыг энэ хэрэгтэй аминд юм өгөөд ир мэ ид. За мэ. Ер нь ингээ болчихж байгаа. Цадчиж байгаа юм уу? Ахаа. Айгүй бага ордог байхгүй юм ингээ. Аха. Тийм бол энэ нэг юм юу байх чинь тэр хангалттай юм шүү. Тий, ер нь бага багаар л. Мал ер нь өөрийнхөө нөгөө булаастай бараг зодолдлоо. Идэж уухыг хянадаг байхгүй юу? <laughs> Долооц дээр л Харин тэгж тий. Тий. Лээ ингээд тавьдаг ч юм уу. Энийг чи нэг ингээд нөгөөх нь чи ингээд ингээд аа. Зөндөө их долооцсон биш. Ахаа. Үгүй, зөндөө олон байх чинь ингээ булаал та. Ер нь бол ингээ хөдөө байхаар ер нь бол ингээ ажил нь ердөөсөө ингээд гүйцэгдэж дуусахгүй, аймар олон юм ингээл нэг юм хийж дуусаад дахиад нэг юм ингээл гараад ирдэг. Амрах ч зав олдохгүй ингээл байнга хөдөлгөөнтэй байдаг. Тэгээд цаг агаарын хувьд ч гэсэн өвөл ер нь бол мал маллахад бас хэцүү чанга юм шиг санагдсан. Амар амгалан байгалийн үзэсгэлэн цогцолсон хөдөө нутгийн болцоо арай л өөр байна шүү. Ганхүрэл маань анхны болцоогоо цэвэр агаар цэнгэг устай Бэндэрьян нутгийнхээр биднийг дагуулан явлаа. За, ингээд Бэндрийн өхнөр дээр ирлээ дээ. Ёстой гоё яригдсан. Зам нь жоохон хэцүү байгаа. Аха. Тий, жоохон нэлээн баттай л. Энэ гэхдээ зум болохоор бүр гоё болчихсон шүү дээ. Ингээл ногоорол. Тийчээс бугурамдаал, тийчээс чонойлал. Төрөл бүрийн зүйл ингээ амьтад байгаа шүү дээ. тий. Тэгээ ингээ нурч ингээл мэлтэлзээл. Тийш харж болох юм. Аха. Одоо ийм чулуун булан дээр сурч байна уу? Одоо ер нь бараг дасчих шүү. Тийм үү? Яг би мөсөн дээр ингээд анх удаа яг ийм явж байна. Аха. Би нэр тэшүүр авчирч тэшүүрээр голох уу? Тийм үү? Аха. Би тэгж чадахгүй шүү. Чадахгүй шүү дээ. Нэг ч удаа унаж үзэж байгаагүй тийм. Заагаад өгөө. Айгаад байсан жоохон багт. Заагаад өгөө гэдэг шүү. За. За. Бүр. Гоё өстэй бас энэ дээр чинь ингээд мөсөн дээр тий. Аа за. За. Э. Эргүүлдэ одоо. За, дэрэг дэрэг. Аа, юу юу. За. Яа. Жоохон сэвхэн байна чи. За, би л. Тэг хүүхэд байхдаа ингээ мөсөн дээр тоглох аюу гоё байдаг гэсэн. Дам уулаа ороод. Би айгаад ердөөсөө тоглож чаддаггүй. Тийм үү? Тийм. Хүн ер нь айдсыг даван туулж сурдаг гэж байгаа. За, одоо тэгвэл даван туулаас. Тэг зэ. Би чамайг зөв үзэлээ зэ. Та энэ чи авах гэж байна уу? Тэнхээ өмсөж байгааг нь. За, би чамд энийг өмсгöd үзье. За. Энэ арьс хэд юм уу? Ахаа, сайз. Чи тэг хэдийг авсан юм? Би юу? Энэ тэгэхдээ чамд л таарна гэд би бол тэгдэг чинь надад бол таарахгүй. За. Йоо. Манай нутгийн өгсөн шүү дээ надад. Тэгээ өсгий тухтлан дээр л явж байгаа гэсэн. Ямар юу юм бэ? Шал өөр л юм бэ шүү дээ. Шал өөр юм байна. Аха. За. Би л болгондоо бүтээндээ. Аа, өсгий тухтлан дээр ингээ яваад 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 гэдэг шүү дээ. Энэ рүү ингээд ингэсгээд ингэсгээд айгу тэнцвэрийн юм тэнцвэр шаардж байгаа шүү дээ, тий. Яана нийлж чулуу. Одоо энэ дундуур ингээд ингээд чулуун явах гэсэн юм биш. За, одоо гол штэ. Гол штэ. Чи өмнө нь бодож үзсэн юм уу? А одоо хоёр ингэж тавьчаад тэгээд нэг нэг юм түлхэж явна шүү за. Тэгэхээр тавиад нэг нэг юм түлхэх гэсэн байхгүй. Энэ жоохон хагас суулт. Жоохон хагас суу. Аа. За, тэгээд нэг нэгээр нь явна л гэсэн үг тий. Атлас. За, нэг аа. Аа, тэгээ. Йоо. Би яг өөрөө айгаад байгаа байхгүй юу? Би чадахгүй нь дээ гэсэн чинь чаднаа гээд нэг гоё зоригтой хөдөлтөө чи. За. 1 2 А чи нэг тавихтаа болохоор шууд ингэчээд байгаа байхгүй юу? Ингээд байгаа байхгүй юу? Жоохон хилтгий. Хилтгий хойдлын энэ хөл чи одоо ингээд түлхэлт өгч штэ энэ дээрээ. Хилтгий гэдэг нь юу гэсэн үг юм? Ингэж ташуу тавина гэсэн үг байхгүй юу? Аха, одоо тэгэнгүүтээ наадах чинь юм биш. Аха, зогсноо. Чи эсвэл намайг эхлээ харах уу? За тэгье. За тий зэ. Би суух юм уу? Яг энэ юу цасан дээр суугаад явж за. За. За яг наана. За яг цасан дээр гарчих юм бол наадах чинь гулгах нь гайгүй заяа. За би За чи тэгээ наад дээр яг хөлөө жийчих зэ. Аа? Тэгээ чи яг тэгээ тэнцвэрээ олоо байж чадах юм. За чадах юм. За. Яг ингээд нэг хоёр хөлийнхөө ингээд. Оо, энэ дээр ч зүгээр энгийн мөр шиг биш юм байна. Яг би тэгэхдээ сая ууд. Үгүй нэстэ эвгүй байна. Өө, энэ юуны мөс чинь эвгүй байдаг юм, нуурын бүс чинь. Арай өөр идэм бах та. Тийм байна. Арай өөр байт юм. Нөгөө дэгэн тогоонтой. Гэхдээ гоё л юм. Ийм том нууран дээр ингэж гулгана гэдэг чинь. Яа, яаж босов? А? Чи одоо штэ. Одоо энэ рүү чи. Хааш? Яг хоёр хөл рүү энэ рүү чи. Энэ рүү чи. Чи нэ чи. За. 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 За байж. Чам ус айгүй амархан шүү дээ. За. Аа за. За би. Одоо бурган руугаа явах уу? Машин руу явах уу? За. За. Энэ одоо ямар гулгалт вэ? Өө, араараа явж байгаа байхгүй. Жоохон байхдаа голын мөсөн дээр. Аа. Манай Заяа гол чинь гоё штэ, мөс нь өргөн. Гэхдээ энэ шиг аймар ингэж хагараагүй байхгүй. Аха. Вау. Гэхдээ нуурын мөсөн дээр би анхтайгаа гулгаж үзэж байна. Тэнцвэр орлоо юм. Тэнцвэр олцоо. Чигээр явж. Үгүй олоогүй. Чигээр явж байгаа бол одоо би чим гараас. За би чи. За. Нэг. Унахгүй, би чамайг хэд батаар түшнэ. Чи тэгсэн сурах гээд байна. Яа. Яа, би ядраад энэ хоёр жоохон хэвтэж байгаа юм. За тэгье. Хэвтчихүү. Аха. За. Йой. За. Йой. Гэтэ аймар гоё байгаас нэг хэвтэх. Йоо, амарч байна. Амарч байна. Аха. Чи ингээд нэг мөсний чимээг сонстоо. За. Нэх гоё амар амгалан мэдэрч байгаа хэвээр. Аха. Аймар нэг Аха. тухтай мэдрэмж. Ийм болохоор л би хөдөө явах дуртай байдаг хаа. Аймар юм тайван. Аха. Нуурын мөсөн дээрх болцоо амжилттай. Хосуудаа болцуулангаа нэвтрүүлгийн багийнхан ч хөгжилдөө дамжлаа. Эдний маань уушиг баярлсан байх аа. За тэгэхээр борж шөл буцлаглаа даах. Аймар өлсөж байна. Өлсөж байна уу? Зүгээр өлсөхгүй зэ. Ингээд Аймар амттай харагдчих. Амттай харагдаж байна. Амттай амттай. Аа одоо. Мм. Чи нэг амсвал нэрс чиг. Хараа нэвслэх. Гэхдээ жоохон давсч. За. Манай нутаг ер нь гоё уус та. Чи хоёулаа яг ч тийм цаашдаа сайхан уулзаж муулзаад аа. Дандаа энэ чи гэж хоол идэж болно шүү дээ. Чи тэгээ дандаа хийж өгөх юм уу? Аха. За бас саяа нэг бас үгээ аваад тийм ээ чи бас хийж өгч болно шүү дээ. Одоо амсчлалт. Одоо жилийн амсчлалт. Оо энэст янз юм шүү. Аа. Тэгээ бас заяанд бүрэгцэн чамайг Загийн голын усаар үсэж нугааж гэж. Яа, за. Үсээ угаалгуул угаалгаарай. За тэгвэл. Манай зэгийн голч бүр шампуны хэрэг байхгүй шүү дээ. Үу тийм үү? Тий. Бодлоо. Янзын гоё угаана би чинь үсээ чинь. Гэхдээ энэ яг ингээ нөгөө нэг байгалийн сайханд хүний сайнтай гэдэг шиг тий. Гоё л юм. Надаа ч бас гоё юм. Гэхдээ би ч одоо яг ингэж нэгсэн ингэж сууж мууж ингэж хоол моол идэж үзээгүй шин гэж хүн амьтантай. Зүгээр хээр хотороо мотороо зүгээр нэг чулуу тулж мулаал гурван чулуу тулаал нэг хээрийн цаймаа чансан шиг тэгж л явдаг гэсэн болохоос яг ингэж сууж үзээгүй юм. Надаас анх удаа эрэгтэй хүн хоол хийж өгч. Аа тийм. Таалагдсан бол юм даа. Чи ер нь ямар төрлийн охин сонирхдог? Би юу? Миний type ын охин уу? Яг тийм даруухан, гоё нүдтэй, яг л чам шиг. Ингээл болох юм уу? Даруухан хөөрхөн намайг ойлгодог байх хэрэгтэй. Бас нэг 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 ойлгохгүй тэгээд бас бусд нь тохироод нэг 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 ойлгохгүй бол бас хэцүү шүү дээ. Санал бодлын зөрчилдөөн гарна. Одоо 100 болоод ирэнгүүт шүү дээ. Энд чинь тийчээ ингээл буг муг урамдаал яг ингээл бууж ирээл ингээ үеч туйлаа энэ чинь ингээл бас нэг хоол шөлөө аа гурилтай шилмэлээ ядгийн. Одоо би ингээ хот руу буцчихна, тэгээ чи сүлжээгүй тэгээ яах вэ? Аа сэтгэл байвал уулан дээр гарна. Аа ярина. Тэгэл өдөр болгон тэгвэл тэгэл уул руу гараал. Тэг штэ. Тэгэл би чамайг залгахыг чинь хүлээгээл. Аа чи яг хүлээх юм уу? Хүлээнэ штэ. Би шөнийн бүр 1 2 мөрт гараа яриад явах юм. Чи тэр үед байх юм уу? Тэгэл залгангуут чинь сэрээл авна ш. Нээ за за за. за. Чи яг амлаач. За амлаач. За. Ингэж амла. Ингэж юу? Оо асуу. За. Би нөгөө нэг жоохон ааштай талтай байхгүй юу? Тэгээ ингээд жоохон ингээд нэг юм ингээд таалагдахгүй болонгуут ингээд жоохон ингээд дуугаа хурааж мураагаад тэгчээд байдаг талтай юм ер нь. Тэгээ ингээд ган хүлээвтэй ингээд байж байхдаа заримдаа бас ингээд дуугаа хураачаад байсан юм шиг илээ. Тэгсэн чинь ингээд чамааг ингээд дуугаа хураачаар би ингээд сандраад надаа ингээд бүр хэцүү байдаг. Ингээд чи ингээд гомдсон бол ингээ уурласан бол юунд уурласнаа ингээ надад шууд хэлж байгаарай. Хоёулаа ингээ дандаа ярилцж шүү. Ингээд ярилцаж дандаа ойлголцож шүү гэж ерөнхийдөө бол ингээд хэлсэн. Тэгээд ингээд тухайн үед ингээд тийм сэтгэгдэл төрүүлсэн бол ингээ уучлаарай. Тэгээд зүгээр ингээ нөгөө нэг намайг ингээ дандаа ингээ эрхлүүлсээр байгаа бүр ингээд эрхлээд ингээ дассан ингээд жоохон юм болонгуут ингээд хурдан ингээ гомдчих гээд идэх болцсон байлээ би. А би тэр үү цаашдаа ер нь холбоо цааш лавшрах хаа. Энээс илүү лавшрах хаа тэр холбоо. Ер нь чи ингэж хөдөө амьдраад байвал болохоор байна уу? Өчигдөр мал хөхүүлж үзлээ. Би ер нь харин болохоор байгаа ёстой. Чадахаар байгаа. Хөөх ирээдүй харагдчихлээ. Аа үнэртэж илээ. Ээжид хэлсэн чи ээж намайг ингээд чи ингээд чадахгүй ах уу гэл тэгэл. Тийм үү. Тэг би чадаж байгаа юм чадсан тий. Чадсан чадсан. Чадсан. Чадсан шүү. Энэ хүндээ гэж хэлэхэд чадсан гэдэг шүү. Хөдөөний амьдрал чинь аягүй хурдан тасдаг шүү дээ. Жоохон сурах гэж жоохон л удах. Тэгэл сүүл рүү тасч шүү дээ. Би өрөндөөс ч эхлээд гинүү. Аа надаа нөө. Аа. Чи хөдөө тасаад байна уу? Надад тасаад байна уу? Айл айланд нь л. Аа. За одоо би чамайг явахаар уйлнаа. Аа одлоо. Ирэх үе чи бас барих байлгүй дээ тий. Чи сая уйлна гэж хэлж байна. Уйлахгүй уйлахгүй. Эр хүн чи юу зүйлч би чи эр хүн шүү дээ. Аа. Би уйлвал яах вэ? Аа. Тэгэл бас ингэчээл би буруу харж ингэж доош харж байснаа тэвэрч өрдөг л баг та. Цай цай ууч. Ажилтай залуу юм уу? Хамаагүй юмаа өөрөө хийчих юм шүү. Аа яг вэ. Бас аа нэг эмэгтэй хүн бас гар хөл ингээ оролцохгүй бол болохгүй. Аа. Надаар тэгэхдээ хэр баргийн юм хийлгүүлэхгүй л юм шиг намайг эрхлүүлээ. Тэгэн тэгэн. Зам үлдээ жинхэнэ нэр инхрийл шүү дээ. Өлгийдөөд орон дээр ингээд бүүвэлээд тэр чи одоо эрхлүүлэх үү. Өлгийн багтахгүй шүү. Өгтнө өгтөн би чам зөрчөөрүүлээд бүр өлгий мөлгий захиалчихъя. Би гэрээ бэлдээ тэр чи бие бэлдээ тэр. Яа, за. Тэгвэл одоо аав чи дээр очоод хийс. Тинчээ нэг залуу намайг гэрээ бэлдээ хүлээгээд байна. Намайг зүгээр бие аваад хүрээд ирсэн. Аа тий, зөв. Хувцас мувс хэрэггүй аав чи хоёр юу ч хэрэггүй. Бас тэгээ хүрээд ирнэ дээ. Би наа чи бүх юмыг бэлдсэн. Аав ээж хоёр чинь хандаад нэг хэдэн үг зоор чи дамжуулж хэлээрэй за юу. Ямар үг? Хөргөө орно шүү, хөргөлт өнгөө гэсэн гэж. Ванусанд нь бог мал бар азрахтай адуул бэлэн байгаа гэсэн гэж за юу. За. Тэр залуу тэгж хэлж илээ гэж хэлээрэй за. Би тэгэхдээ боддог шүү дээ. Одооны хүмүүс ер нь нэг байшин санд барь амьдрал гоё амьдрнаа гэл нэг байр машинтай болвол ер нь хотын хүмүүс ч гоё юм шиг болдог юм шиг л шүү дээ. Үгүй шүү дээ. Хөдөө шүү дээ жинхэнэ жаргал шүү дээ. Зөөр нэг ингээл тал дүүрэн бэлдсэн малаа бэлчээжэл. За таван хамтай гэрээ бариал. Хэдэн хүүхдүүдээ бөгнөлчээл. Тэгээл сууж байгаа. Хэдэн хүүхэдтэй болъё гэж боддیں۔ Би нэг хоёр юм уу гурван хүртэл зүгээр болно гэж боддог шүү дээ. Би тэгэхдээ доорн дүүг болохоор би бага хүүхдээ аягүй их хайрлаж байна. Ах нарын зарж байна. Ах нар нь тэгээд дойш дойш ингээд 90 бирэн бэр ах нар эгч нар бол тэгэл угаасаа дүү 90 бирэн бэр ингээд зарагдчихдаг байхгүй би бол тэгэхгүй. Жоохон хүүхдээ бага хамгийн бага хүүхдээ дэрэгдээ байх чинь ах нарыг явуулж байна. Би бас ер нь хоёр хүүхэдтэй л болъё гэж боддог. Аа. Хоёроос гурван хүүхэд л байх гоё. Хоёр хүүхэд нь гоё хайнтай тий. Бүр ихэр байвал бүр гоё шүү дээ. Ихэр байвал шууд ингээд мэдэхгүй ингээд дараалаад ихэр хүүхэд төрөх юм бол би шууд дөрвөн хүүхэдтэй болно. Тийм. Тэгэл алдар тэхээ одоо. Одонгоо зөв. Өгшөрчөөд их юм шүү дээ. Миний одонгоо зөв. Нэг хоёрдугаар одонгоо зүүчих гэж. Аа тий. Тэгэл одооны залуучууд ер нь гоё уриалмаар санагддаг шүү дээ. Хөдөө гараасай тий. Монголынхоо өвөг соёлыг жоохон ч гэсэн мэдээсэй гэд. Тэгээ санагддаг шүү дээ миний хувьд л. Гэхдээ бас хичээл сургуулиуд төгсөхгүй л бас гоё тийм ээ. Бас ирээдүйн амьдрал болохгүй. Одоо ч тэгээ удахгүй төгслөө дүү. Удахгүй төгслөө тий. 5 сард очихсан тий. Би төлөг хөтлөөд очино зэ юм. Нэг төлөг аа. Сургуулийн гадаа юу? Тий. Мэ цэцэгний орон төлөг. Аа. Эний хэр амар хөөрхөн юм. Тийм бэ юу. Хөө хичээгээл. Болоорай. Бурханаас өгсөн ганц бэлэг надаа. Энэ байна. Нэг өндөр нуруу байна. Нээрээ л өндөр нуруутай шүү. Тий, өндөр нуруу байна. Энэ газрын онгорхой байна. Яа, салхилаа дараад байгаа юм. Дараад байна. Лээ аа, гарын аа. Энэ одоо ингэж бээлий мэлий өмсөхгүй хөдөө хөд мэд мэддэггүй юм уу чи? Өөрөө чи өмсөөгүй байгаа юм тий. Өө би хөдөө идэггүй зүгээрээ. Жижигхэн байна уу миний гар? Миний гар том байна уу гэдэг байхгүй. Чинийх угаасаа л том шүү. Тэгээ нэг яг биенийхээ хэмжээгээр л байдаг юм шиг байна тийм. Тий. Айлын нялх нойтон хүүхдүүд daarвал би одоо зөв ч юм уу буруу ч юм уу те хөөр идээ ингээд хоолыг хийж өгөөдөө daarуулж maaруулаа те. Хуруу үзүр мүзүр. Фүт юм шүү. Яасан ч баяа. Би зүгээр ээ би эргүй штэ. Тэгээ чи бүр нэлээд daarаад дарчжээ те. Нэг хэсэг жаа хөдлөе дөө. За. Кинон дээр л гардаг романтик болцоог хөдөө нутаг байгалийн сайханд хийж бүсгүй хүний сэтгэлийг татаж болдгоо юм байна. Өдөржин нуурын эрэгт эрхлэн зугаалсан хос хоёр маань нар жаргах үеэр гэр лүүгээ буцлаа. Хүрлээ маань сумын төв дээр үлдчихлээ. Хотын бүсгүйгээ ганцаараа ингэ явуулах нь үү дээ гэж сандарлаа шүү. Тэгсэн 2 цагийн дараа соёлын төвд ирээрээ гэх даалгаврыг нэвтрүүлгийн багийнханд өгчээ. Баярлалаа. Баярлалаа. Болзоот залуугаасаа бүсгүй хүний нууцхан мөрөөддөг интим болзоог хүлээн авч үлгэрт гардаг хүн шиг л оройн бүжгэнд өргөдөнө. Дурсамж дүүрэн цаг хугацааг өнгөрүүлсэн байх аа. Ганхүрлийн маань найзууд ч нэгнийхээ төлөө ёстой л тушаал авсан цэрэг шиг Нандиаг минь хүлээн авсан. Би ч нөгөө нэг айгүй тийм энэ сериал их үздэг байхгүй. Тэгээ сериал үзээд бас юм нэг зүрх мөрхээр лаа асаавал бас гоё юм болоо. Тийм ингээд таалагдах юм болов уу гэл улаан сарнайгаа гэх юм бол сумын дэлгүүрээс бүр хайж олоод тэгээд найзууддаа бүр эртнээс яг за ийм ийм юм байгаа шүү гээд нэг дээлтэй 9 залуу бэлдээд 8 улаан дээлтэй ганцхан хар дээлтэй залуу бэлдэж аваад дан сарнай бариулаад зогсоосон. Ингээ хамт явж байхдаа ингээ асуучихсан байхгүй ингээд хоёул явж байхдаа. Чи ингээ ойрд хамгийн их сонсож байгаа дуу, дуртай дуу чи ер нь ямар дуу юм бэ гэсэн чинь ингээд би ойрд ингээд чамайг тойрон эргэлдэнэ гэдэг дууг ерөнхийдөө л аймар их сонсож байгаа гэд хэлчихсэн байхгүй юу. Тэгсэн чинь яг тэр дуугаа надад зориулж дуулсан мэлээ. Тэгээд надад зориулаад ингээд тэрийг ингээ олон хоног ингээд давтамжтай сонсоод зөндөө их бэлдсэн гэд тэгсэн. Анх удаа эрэгтэй хүнээс ийм surprise тэ гэнэтийн бэлэг ерөнхийдөө бол хүлээж авсан. Тэгэл аймар догдолсон. Тэгэл аймар баярлсан. Тэгээд дуулж байхыг нь хараад ерөнхийдөө бол бүр илүү ингээд татагдаад ёо ямар хөөрхөн юм бэ гэж бүр ингээд хайлж урссан. За, жимстэй. Оо за. Яс хоол хийгээд өгье заа юу. Хаха. Сайн уу? Болсон эднээс пүүзэл болох болохгүй хүнтэй бөөчөр гэдэг хэвээ тий. Хэр их уух юм? Болно. Сайн нааш ирэхдээ даарсан уу? Даарсан. Даарсан. Аа. Тийм чи аюу нэг харагдсан. Хөдөө ер нь явж байгаа хүн чинь гоё ганган байх хэрэггүй. Ер нь Гангалж ирээгүй өстэй. За тийм ээ. Тэгтэл гоё дулаан явах хэрэгтэй шин. Дулаан явбал мянган лаа гэт. Ашгүй буцал. Энэ үгний бүр чи юуг нь мэдэх вэ домгийг? Гүү. Аа? Мэдэхгүй шүү дээ. Бас домог би. Аа домогтой. Нөө ингээд нэг юм хоёр хужаа байсан гэнэ. За. Тэгээд тэгсэн чинь нэг нь нөгөө нэг тийм нэг хоёр хужаа явж байгаа. Нэг нь тийм мянган лан алттай. Нөгөөх нь нэг жоохон ядуу хужаа. Тэгээд ядуу хужаа нь майхантай хоносон гэнэ. Тэгсэн чинь нөгөө нэг баян хужаа нь алтан хармалангуудаа гадаа хоноод тэгсэн чинь хөлдөж хүчээд тэгсэн чинь нөгөө нэг хужаа нь болохоор дулаан явбал мянган лаа гэд мянган лан алтыг аваа явчихсан гэсэн. Аа. Тий. Тэгэхээр нөгөө дулаан явах утга учир тэр. Би чамд нэг юм өгөх гэж ирсэн бүр гэртээ таг мартчихжээ. Юу? Ийм надад нэг аз дагуулдаг дөрвөн бэрх байсан байхгүй. Аха. Аа тэрийг яг хаа. Ингээл сандарч явж байгаа мартчихжээ. Чамайг хараа сандарчаад. Аа. Гэртээ ингээ чамайг харахаар аюу сандардаг шүү дээ шүү дээ. Ингээ ингээл нуугдаж удах гад. Тэр шагаагаа надад. Ахаа нөгөө дургийн гэрэндээ зүүцэн байсан. Тийм. Тэр өгөх гэж байсан байхгүй. Тэгсэн чинь мартчихсан. Хэрвээ хоёулаа энэ нэвтрүүлэг дуусаад нийлвэл цуг нэг газар л яваа. Хөвсгөл явж үзсэн. Үзээгүй. А би бас Хөвсгөл явж үзсэн. Хөвсгөл яв. За. Ер нь ингээд хараад нэг байгалийн тогтцолгоо ингээ өөр байгаа газар нэг за нэг километр явбал бас байгалийн тогтцол нь ингээл өөр өөр өвөрмөц те. За амсаж. Нөгөө нэг амттай байх шүү. Халуун махны ардаас халуун кимчи сайхан шүү гэдэг шиг гоё харагдсан шүү наад чинь. Хаанаас ийм содон содон үгнээс орчдیں۔ Аа. Өө тэгэл нэг үгэнд орч нөгөө нэг ам дотор орж ирсэн л хэлчихдэг гэдэг шиг. Харин Facebook-ээс ингэж харж байгаа бол. Болчиж. За эвлээ. Аха. Чи гурилтай шүлэг сайн хийж чаддаг гэсэн тийм. Өөр ямар ямар хоол Дуртай. А, дуртай илүү. Ер нь бүх хоолыг би сайн хийж чадна. Аха. Бүр рестораны түвшингийн хоол хүртэл хийж чадна. Тийм үү? Аха. Гоё хоолой зөндөө хийж чадна уу? Тийм үү? За амтархай дээрээ. За баярлалаа. За чи аягалч тэгээд цуг байт тийм үү? Тэгвэл бас хотод очивол тэгээд. Аа. Зөндөө гоё юмтай болж үү. Тийм. За тэгээрэй за. Чи ер нь одоо намайг явахаас өмнө ингээ болзоонд өрөөгөөд үлдээч яв өдөр бичиг мичиг бас сар өдөр мөдөртэй нэ. Бас хүлээгээд байх хэцүү ш тан дээрээ. За одоо тан дээр намайг хэзээ дуудахлаа гэл. Одоо ер нь дуудах болж байгаа болов уу гэд бас хүн хүлээнэ гэдэг чинь ер нь хэцүү ш. Аа. Тийм. Нээрээ л ямар нэг юм хүлээх аймар хэцүү. Тийм, ямар нэг юм хүлээх. Би хажууд нь аймар тэвчээргүй зантай. Тийм үү? Аха. А би бол бас гайгүй. За сайхан хооллоорой. За сайхан хооллоорой. Чи тэгэхдээ ингээд хол мол явахад гэрийн хоолоо санадаг. Ээж өөрийнхөө гараа. Санадаг. Ороо санана. Тэгэл аав ээжгүй юм бол угаасаа гэр бүлийнхнийгаа санана. Аа. Би тэгэхдээ гэрийнхээ хоолыг санаж байсан. Нэг жилийн хугацаа л байт. Цэрэгт явсан уу? Цэрэгт явсан нэг жилийн хугацаа л байт. Ээжийн цовинг аягүй их санаж. Цэрэгт явахад тэгээ ямархуу байсан? Гоё л байсан. Нөгөө нэг аав олон хүүхдэд жаргал зовлонгоо хуваалцал гэдэг. Цэргүүд дундаа тэгэхдээ нөгөө нэг хүндэт харуулч арай нэр хүндтэй юу? Одоо юу гэж? А тийм нөгөө төрийн торгон цэрэг гэдэг утгаараа. Торгон цэрэг гэдэг тийм. Нөгөө Монгол улсын нүүр царай гэж явдаг байхгүй бид нар чинь тийм. Ямар ч гэсэн хүндэт харуулах би аль барсан аягүй бахархдаг шүү дээ тийм. Надад ингээд л үр хүүхдүүд болсон ч гэсэн аа хүндэт харууллаа. Миний хүүхэд гарч ирэл бас өндөр гараал хүндэт харууллаа тийм. Явах чинь бэлээ. Надаас болсон чи тэгсэн чи хүүхэд чинь намхан гарч ирлээ. Зүгээрээ зүгээр. Одоо чи апдейт тэгээд өндөр гаргаж байгаа хоо. За. Би тэгвэл удамчаа апдейт хийгээл намхан алуун нүдтэй төрүүлж өгье. Тийм. Чиний нүд гэхдээ нэг бусдаас аюун тийм өвөрмөц тийм. Өвөрмөц үү? Юу? Одоо энэ хүний нүд чинь өөр уус. Зарим нь болохоор ингээд надтай адилхан юм онигор хүмүүс байж шүү дээ. Гэтэл чинийх бол шал ондоо нэг юм сормуусан дээр байсан давхраатай нэг нүдэнд байдаг бүх сайн чанарыг чамд өгсөн байгаа. Надад тэгс байхгүй наараа. Юу ч байхгүй. Миний тэгвэл хамгийн дуртай зүйл чиний хувьд нүд юм тийм үү? Тий, нүд шүү дээ. Өөр юм байхгүй. Байлгүй. Өөр юм дуртай. Аа, чиний сэтгэл чи одоо дурлж эхлэв л шүү дээ. Чи даарж нү? Тийм юм бас сайн. А тэгвэл хоёулаа орох. Хажууд нь аягүй бэрэг тий. Дандаа л дарч. Зүгээрээ зүгээр. Тий, орно. Тийм, за тий. За. Ширээний эрхээ явах уу? Тийм. Одоо үл жоохон байж байгаа энэ хойш нь. Үгүй халуун оршинд орно. Халуун оршинд орно. Аха. Вау, за. За. За би цай энэ хэдэ авчих. А за тий би эднүсийг ингээд аваад би бас 2:99-нд явах юм байна. 99 гэдэг шин. За. За би энийг оруулчих. За. Би ер нь ингээ ган хүлгийн хажууд ингээ байх юм бол намайг ер нь аймар сайн ойлгож, эрхлүүлж, халамжлаад ердөөсөө ингээ уйдах зав өгөхгүй тий. Тийм байлгаж чадах байх гэж бодож байна. Надтай байхдаа аягүй юм зөөлхөн болчдөг. Э, чи аймар халуун биш үү? Йоо. Э. Яа, би бүр бүкс түлээд байна. Энэ аймар халуун байна. Өө чи жаргал юм биш та. Яа, ёстой гоё юм аа. Гэтэ яг анх ороход аймар халуун байт юм байна. Өө. Одоо хүртэл тасахгүй шүү дээ. Гэтэ яг ингээд аймар халуун. Гэтэ одоо энэ чи бүр хасах хэмтэй байгаа шүү дээ гадаа бол. Харин тэгсэн мөртлөө юм. Энд аймар гармааргүй санагдчих. Шинжингүй ингээд хумчихгүй тий. Гэтэ хүний бие чи усанд удаан байхаар яадаг гэл юм. Тийм нэг тий нэг зөөлрөөд ирдэг хэвчээ тий. Одоо энэ чинь ингээ бөөрний хайр шин тий. Йоо. Тэгэхдээ айгүй аймар эвгүй мэдрэмж байт юм байна. Ингээд гадаа хүйтэнд ингээ энэ аймар дарсан гэсэн доогоор аймар халуун. Ингээд уул руу харангуут цастай. Хаха. Тэгсэн мөртлөө Өвөл байгаад байгаа байхгүй юу. Тэгсэн мэтлээ халуун байгаль юм тий. Одоо бүр ийшээ ингээд яваад үзнэ штэ. Тэнгүүд бүр аймар халуун юм. Энээс халуун үү? Энээс халуун. Юу энэ цаашаа. Өвөл зангүй юм бид. Хаха. Тийм. Халуун. Нэ вайн шмэт суул сонин штэ. Аа. Оо энэ дээш шууд ингээ хөлс гарч чинийх ингээ гарч байна. Аха, яг ингээ уур нь ингээ. Уурн уурн гэсэн мөртлөөс ингээд хөлс гараад байгаа байхгүй. Бас энийг ингээд задлал бас сонин штэ. Тэрнийх хотноос айгүй. А энэ вайны үнэр аймар цоригт юм байна шүү. Ингээ ууранд нь. Cheers. Cheers. За. Хөндийсөн чинь бараг усан дээрээ хөвж ш. Йоо. Аха. Оо шууд чиний ингээ хөлс мөс гарч байна уу? Манайх шууд хөлс гарч байна. Наац нэг л гоё. Чи тэгэхдээ бүр надаас илүү аймар гарч байна. Ядаргаа их таа. Тийм байж магадгүй хөө. Одоо цагаан болчихвол яах. Намайг тоохгүй уу? Нээрээ харшаанд орох юм бол цагаан болдог болдог гэдэг. Тийм үү? Жил тэгээжсэн байсан. Аа, тэр зүгээр нарийн биш. Тэр цагаан болгодог аршин байсан бол би нэр өдөр шөнөгүй сууна. Аа. Одоо энэ чинь нэг дотор эрхтэн эрхтэн үе мөч тэгэл бүх төрлийн аршаан байгаа ш. Энэ хэрэгтэй юм сайн байгаа. Гэхдээ энэ байгаль сонин байгаа шүү те. Газраас аймар халуун гэсэн мөртлөө ингээд гарч идэг те. Зүгээр л харахад ингээд нойр өвд ингээд цастай өвөл байгаа юм шиг те. Гэсэн мөртлөө газраас бүр хав халуун ус гарч идэг. Тэр нь би хүлээлтээс ямар залуу байсан бэ? Хүлээлтээс үү? Аха. Бүр зөндөө илүү байсан шин. Зөндөө илүү байсан. Аха. Аймар сэтгэлтэй. Нөө миний гаргасан бэлгүүд ер нь таалагдсанаас би Аймар таалагдсан шүү дээ. Би бүр анх удаа эрэгтэй хүнээс тийм бэлэг, тийм surprise юм таал аварсан. Тэгээ аймар догдолсон, аймар баярлсан. Тэгээд ингээ бодохоор нэ хоног хугацаа аюу хурдан явах юм уу? Тэ харамсан сум мэт. Одоо ингээл маргааш буцлаа. Хэлсэн ярьсандаа байх л үү дээ. Чиний хүлээлт ямар байсан? Хүлээлт үү? А хүлээх нь жоохон хэцүү байсан болохоор бусад талаар лав илүү байсан шүү дээ. Өмнө ингэж охинтой ингэж болзож энэ тэр ингэж явж үзээгүй. Тийм тэгэл яг хаа. Тэгэл хараа байдаг чадлаараа л хичээгээл нэг болзоо гайг болгочих л да. Тэгж ингэ хэсгээ явсан гэсэн. Тэгэхээр хүлээлтээс илүү байсан. Намайг ер нь ямар охин ирнэ гэж төсөөлчихсэн? Ямар ч өндөр олон мэдчихсэн тий. Өндрийг нь бол яг хөө мэдчихсэн, нэвтрүүлгийн зүгэн цаанаас хэлж өгсөн. Тэгээ үлдсэн нь ерөөс харахгүй ингээд төсөөлөл байгаа шин. Ямар охин ирээсэй гэж тэгвэл бодчихсон. Чам шиг л охин гэж. За. Тэгэхээр бодсноос хавь илүү байлаа. Одоо нэг харьсны эцэст харамлна гэдэг нь л болоод байгаа шиг байна гэдэг байхгүй. Их явуулмааргүй санагддаг юм байна. Явуулмааргүй байна л гэсэн. Санах ахаа гээл дандаа ингээл өө би ингээ чамайг одоо ингээ санах ахаа. Нөгөө болдог бол нөгөө богтолж аваад үлдчихмээр юм гээл. Үлдээмээр нэг чи ингээл цаг хугацаа ингэ зогсооч юм санагддаг. Эй чи ёо хажууд нь хөлс санаа. Дотроос юм сандрал. Би ч бас хотод очиж чамайг зөндөө санах байх уу? Аа. Тэгээд одоо нэг 21 дугаар зуун гэдэг шиг те. Нэлээ утсаар холбогдож болно тий. Мөнхөд ямар салаад тэнгэр болно тий. Холоо явж байгаа биш олдож болно. Одоо ингээд энэ байгалийн сайханд ингээд нэг нар жаргах харах гоё байгаа. Аа. Айгуу. Тэгэл аймар гоё өндөр уул тэгснээр та тэгэл нар жаргаал. Тий. Айгуу гоё. Ингээл нар заргаал ингээл уулын цагар боллоо, гэгээ бага багаар тасарлаа. Тэр бүхэл гоё гоё зүйл. Орой бас гоё харагдах байх тий. Ахаа. Чи ер нь хөлөрч юм уу? Хөлөрч. Би ч гэсэн аймар хөлөрч юм. Одоо ингэж хэлээ чи хөлөө жоохон дүрж гарч байгаа би гарыг зал. Хонгор нутгийн алдарт далан хиймийн халуун рашаанд орж алжаал ядаргаагаа тайлсан шигээ вино шимээд л хавар цаг хөдөө нутагт далайн эрэгт байгаа мэт л байна даа. Мэдрэмжтэй юм аа Ганхүрэл. Үнийг л гэж. Халуун рашаанд ороход ер нь айгүй гоё байсан. Тэгээ манай хүний хувьд болохоор хэтэрхий халуун байна гэж тэгсэн. Тэгтээ ингээд хэтэрхий халуун байсан ч гэсэн ингээд чамтай ингээд байсан болохоор ингээд гоё байсан гэл. Тэгээ надад бас аймар гоё байсан. Хот хөдөө хоёр өөр ах үед өссөн. Хоёр өөр ертөнцийн гүүр болж тэдэнтэй шинэ дурсамжийг нь бүтээлцлээ. Хотын бүсгүй хөдөөд үлдэх эсэхийг тэдний чин зүрх л шийднэ. Үзэгчдийн маань ерөөл хүсэл биелэх чинь билүү? Чи нөгөө надад гэнтийн бэлэг барихтаа дуу дуулсан даа. Ахаа. Тэг чи аймар гоё дуу дуулсан шүү дээ. Эм би юу? Ахаа. Тэгээ би ингээд чамаар дахиад нэг гоё дуу дуулмаар санагдав. Надаар уу? Тэгээ надад дахиад нэг зориулаад нэг гоё дуу дуулаад өгч. Нөгөө нэг миний нэг дуртай дуу идэх байхгүй юу? Ямар? Нөгөө нэг Адар сүрэнгийн Чандмаа Эрдэнэ гээд мэдэх үү? Ахаа мэднэ штэ. Тэгвэл надад зориулаад дуулаад өгч. Аа тэг. За. Харах нүдэнд гийсэн саран чимэн хөө халигх зүрхэнд шингээсэн гэгээтэй халуун голыг бүлгүүлсэн 30 хөө хасын туягч булаасан одтой. Хангай говийг уйраасан 30 хөө хадигч хайлуулах эдтэй. Дэлгэр орчлонд эсэн наран чимэн хөө дэлгэх цээж найруулсан хацраатай. Дэлбэлт төлдийг дэнслүүлсэн 30 хөө дэндүү холлигч ойртуулах цаламбтай. За баярлалаа. Нэг ингээд нэг хүн нөгөө нэг бэлдэж байгаа дуулсан эсвэл нэг гэнэт чочир дуулах ч бас эвгүй байд юм байна. Тэгэл гоё дууллаа. <laughs> За баярлалаа. Би нэрээ чамд бэлэгтэй ирсэн. Надад Өрөө рүү ороод аваад ирсэн. Аха за. За чамд зориулж ирсэн. За баярлалаа. Анх удаага эмэгтэй хүнээс бэлэг авч үзэж байна. Маш их баярлалаа. Оронд орж задлаад үзчих үү. За. За маш их баярлалаа. За баярлалаа. Эмэгтэй хүнээс аа за за. Маш их баярлалаа. Чамд бүр их баярлалаа. Йой, чи шууд туламд. Оо, өстө балай юм байна. Би сая аймар тулгамдчлаа. Зүгээр байжс нэг гэнэт дуулуулаад тэгснээ бэлэг өгөөл яриагүй шүү дээ та нар надтай. Яг юм. Юу аа? Юу аа? Андааж байгаа. Тийм болоо. Нэг үзээч тий. Нэг үзчих юм уу? Тэгээ шүү. За ганцаараа үзгээ, ганцаараа үз. Ганцаараа юм. За тэгчих. А би ганцаараа үзчих чи. чи ганцаараа үзчихье. Юу байгаа юм л да. Нэр би жинхэнээс эмэгтэй хүнээс хамгийн анхны удаа бэлэг авч үзэж байгаа шүү дээ. Оо аймар сэтгэл өндөр. Аа. Аа эр хүний нулимс хэр баргийн гардаггүй гэдэг юм аа. Маргааш гарчихгүй дээ яана авцарч. За. Дүгүү дүү аа. За, энийг нь онгойлго. Аа, үнэртэй ус. Үнэртэй ус биш. Аа, биш юм уу? Түр. Нээгээд үз. Хөөрхөн. Аха. Хоох. А, тэр болохоор зураг байсан. Манай хүнтэй сүлжээ байхгүй. Тэгээд нэг нэг Facebook-ээр чатаар видео каллаар харах боломж байхгүй царайгаа хараад тэгээд за яг хуу утсаар ярих бол сүлжээ бол байгаа. Тэгээд утсаар яриад тэгээд зургийг бас хараад зэж бас гоё. Яг бэлэг бол аягүй их таалагдсан. Одоо энэ тэр чинь байна уу зураг? Байгаа шүү дээ. Энд явж байгаа шүү дээ. Энэ биш. Бид хоёр танилцсанаас хойш ерөнхийдөө бол хамтдаа өнгөрөөсөн дурсамж бол үнэхээр аймар үнэ цэнтэй. Тэгээд одоо мартагдашгүй ингээд өмнө ердөөсөө хийж үзэж байгаагүй зүйлсээ ингээ хамт дандаа хийсэн. Ган хүлгийн нүднээс би ингээд нэг юм хайрын дулаахан тийм харцыг ерөнхийдөө бол аягүй мэдэрдэг. Ингээ над руу харж байгаа харцанд нь ингээд яг л би ингээд нүдэнд нь ингээд тусцан намайг ингээ бүр аймар юм энхрийлж байгаа, ингээ аймар хайрлаж байгаа тэр харцнаас нь бүр ингээ бүр аймар мэдрэгддэг. Тэгээ дахиад нэг юм хэлчихье. Ган хүрлээ хонхны баяраар минь ирэхдээ төлөг биш миний зүрхийг аваад хүрээд ирээрээ. Хөөрхий те. Одоо энийг би жинхэнэ зүрхэндээ хадгалнаа. Энэ тэр чи энгэрээс салгахгүй. Тэгнэ. Би энийг өөрөө өвтөлж эсвэл утасны хаартал хийчих. Би түрийвч нэг ашиглаж чаддаг байхгүй. Гэхдээ маш их баярлалаа. Чи миний сайзыг мэдэж авсан уу? Хамгийн том л ярьснаар юм шүү дээ. Таарах уу? Таарна. Орой очиж байгаа хүмүүс үзсэн шүү дээ. Гэхдээ аймар эвгүй юм байна ингээ эмэгтэй хүнээс ингээ бэлэг авч үзье. Ингээд үлдсэн цаг орон зайг хоёр оролцогчдоо үлдээе. Хотын бүсгүй хөдөө нутагт ээлжит дугаар шинэ болцоогоор эргэн уулзъя.